Сайн байцгаана уу? Намайг Хоцор гэдэг, би 9 настай. Ган тэгшлүүдийн гоо жилийн дотн шувил суудаг пүрэв дөржигчтэй. Өглөө 2 тосоо номоо уншаад, тэгээд номоо уншаад ерөнхий боловсролынхоо хичээлд ороод 12 гэж тардаг. Тэгээд өглөө ерөнхий боловсролынхоо хичээлийг тарчхаад номоо шалгуулахаар доош буугаад номоо уншаад номоо шалгуулдаг. Тэгээд 2 цагаас дахиад ерөнхий боловсролын хичээл ордог. Тэгээд дараа нь тэр ерөнхий боловсролынхоо хичээлийг тарж дуусчаад жоохон амардаг. Тэгээ орой 108 орой 8 8 оройныхоо онцлогоо хийгээд тэгээ унтдаг. 9 гээд. Заримдаа 10 морог унтдаг. Тоглоод. Аа. Би энэ хийдэд намар ирсэн. Тэгээд хагасын бүтэн сайн нарыг гэр лүүгээ ирдэг. Тэгээд хагасын бүтэн сайн гэр лүүгээ орой бүтэн сайны орой юм уу нэгдэхийн өглөө. Тэр гач нартай ээж, эмээ, ах, эгч тэгээд хоёр дүүтэй. Монгол хэл, математик, хүн ба орчин, хүн ба нийгэм, тэгээд монгол бичиг, англи хэл ордог. A B C D E F G төвдөр л өсөн хэсэг нэр. Гэхдээ төвд ярианы хэл мэддэггүй. Ном л. Одул намдаа жудо ломби дадандан зовги сонжонгун даяс дожингүнэ чонгөйом долмоо энло. Долмоо чодлоо. Долмоо чодлоо чогцоолоо. За. Зэвжээ лааны егижод егижод ин ён ён ёнсу гарви нам намбажан хорлоо жанлаа чихцоолоо. Одоогоор ер нь бол хүүхдүүд дундаас ер нь хамгийн яг өөрийнхөө үеийнхэн хүүхдүүд дундаас хамгийн сайн байгаа. Номоороо унших нь одоо өөрийнхөө авьяас бэлэг нь бусдаас бас арай жоохон илүү. Тэгээд үсэг анх төвд үсэг үзэхээс авахуулаад жоохон илүү байсан тэгээд. Тэгээ одоогоор бол номнуудаа бол бусад хүүхдүүдээс бол бас 2 3-аараа илүү тийм ном чийдэлсэн байгаа. Ном сураад тэгэл хурал дээр уншаад хүнд буян хийх нь гоё. Би өөрөө шидэ нөгөө нэг хүнд буян хийх гэж энэ хэд дарц шавлан суусан. Гэрийнхээ тэг гэсэн буцаж болохгүй шүү гэсэн. Лам болохоо хэлж болохгүй гэсэн. Багш надаа нөгөө нэг үхээрээ там руу явна гэж хэлсэн байхгүй юу. Буян хийвэл харин тэгээ аажин руу явна гэж хэлсэн. Тэгээд би буян хийгээд буян хийнэ гэж лам болсон. Таван тацан байдаг. Ганд таван тацан байдаг. Идгаа дашчин бол манай энэ тацан, тэгээд цогчин жүд гээд таван тацан байдаг. Тэгээд гандангийн хашаанд бол хашаанаас гадна бол гурван тацан байдаг. Мам бламбаран тэгээд битэг тэгээд гурав биш манай тэгээд гисэр сүм байдаг. Би миний мөрөл би хамгийн том хаан лам болно, Монголд хамгийн том хаан лам болно. Гандангийн Цахир хааны том хаан лам болно. Найзууд төгөлдөр анаан даваа есэртэн гурав байгаа. Тэгээд ерөнхий боловсролын зөндөө найзууд байгаа. Тэгээ манай эзэнгийн хүүхдүүдтэй найзууд. Тэгээ бид орой болгон нэг 2 цаг ноцолдог. Танхимд ороод. А ер нь жоохон сэргэлэн хөдөлгөөнтэй маяг байх. Тэгээд бас сахилгагүй. Тэгээд тэрнийгээ дагаад сахилгагүй байгаа. Одоо бол ерөнхийдөө арай бол жоохон гайгүй болоод байгаа. Анх бол нөгөө нэг энгийн хүүхэд байсан болохоор юу ч мэдэхгүй тийм байсан. Хүнээс юу ч асуухаа ч мэдэхгүй. Одоо бол бас арай гайгүй нэг номоор даруулна гэдэг шиг бас номын ансанд ороод бас арай гайгүй зөв болоод байгаа. Ламала жавсуу санжала жавсуу чанга чойла жавсуу чанга гиндүнла жавсуу чанга. Итгэл. Одоо энэ зурагтаар ээж харж байгаа бол цагаан сарын мэнд төргөе.